Чи метр хитэ? Метр 72. Та хэдэ? Одоо энэ арай тэнэг болчлоо. Ээж хоёр чи хэдэн сантиметр вэ? Манай метр ирж штэ. Ойлгомжтой шин үү? Би ингээд өөрөөсөө өндөр байдтай суугаад ч юм уу гэрлээд удмаа автоид хийнэ гэж боддог. Тэсэн чинь тэдний удмыг автоидыг очил яана. Баахан жижиг юмнууд. Тэгвэл би зургатан болох баг. Си орно штэ тий. Манай найзууд ингээд ер нь надаас чүт өндөр гойм авахгүй гот үнэмлэхийг харахгүй шууд өгчдөг. Намайг болонгод яг урдуур ингэж таслаад тэгээд үнэмлэхээ үзүүлээ гэд бүр баян асууд гэж. Ерөнхийдөө үнэмлэхүү бол гойм авч чадахгүй л гэсэн үг. Өндөр ахын давуу тал нь юу юм? Та нар ингээд өндөр байдгаараа ямар хүүхдүүдээс илүү тийм ашиг тустай юм бэ? СЮ ороод гойм авчихна. За өөр. Ээж загнуулахтай штэ. Ингэж харахгүй заяа ингэж харна. Төвөл өмсөх шаардлагагүй, хөл өвдөхгүй. Бараг 10 см өндөртэй дүүпэл өмслөө гэд юмн дээр гараад зогссон ч гэсэн метр 80-тай найдсан намхан л байдаг. Тэр бол бүр гониг. Бүр үнэхээр сэтгэлд ингээд сэв суулгаж чаддаг үйл явдлахгүй юу. Дэлгүүр орно штэ тий. Тэгэхээр ингээд том үний тасгаас хувцас авдггүй, хүүхдийн тасгаас авдггүй. Яа, наадах чи асуусан би бүр амар баяртай. Ингээл гутал авах гал тэнгүүт хүүхдийн тасгаас гутал олдохгүй, том хүний тасаг руу орох гэхээр амар үнэтэй. Тэгэл үнэтэй. Шүүнэш замрахтай. Тэгээ гутал олдохгүй бараг тэрнээс болоод би бүр шопинг хийх амар дургу болцсон баха. Ер нь чи ангидаа би тамир орлоо гэж бодоход хэд зогсдог вэ? Би үргэлж ихнийхтэн зогсдог байсан. 12 жил хамгийн доор зогсож байгаа би. 12 жил байр сууриа хатгасан. Энэ бол амжилт шүү. Тэгээ яг үннийг хэлэхэд намхан банд нарт боломж олох гэж бид нар намхан байгаа шүү. Би ингээд нэг удаа өсөө усуулчихсан байхгүй юу? 6 дугаарынта. Нэг юмнаас болоод. За. Тэгээд хамгийн 3 дугаар талны хамгийн ард дүүмүүлээ сууж исэн. Тэгсэн чинь өөр ангийн багш орж ирэнгүүтээ нүдний шилтээс ахгүй бид тэр үед. Тэр 3 дугаар талны ард байгаа банд чимээг болдог. Яа, тэр наахан биш эрэхтэй эмэгтэйгээрээ бүр ингээд би бүр ингээд ялгахтаа байсан заяа тэр үед. Танихгүй ч юм уу дөнгөрч танилцсан хүмүүс чи метр хитэ чи одоо баг ингээд өсөхгүй байх те чиний өсөлт ингээд зогцсон уу чи одоо юм бол аавч хоёр чинь тийм намхан юм уу эсвэл чи ингээд юу мэр чинь те бүр ингээд сонин юм хэлдэг заяа би бүр нэг удаа хинч чам шиг намхан байхыг хүсэхгүй штэ гэдэг үг сонсч ирсэн заяа яа тэр бүр хамгийн аимшигтай тэгээд тэрнээс болоо сэтгэл санаагаар бас унжсэн онцгой зүйлийг хүлээн зөвшөөрч чаддгүй хүмүүс бол танаас намхан хүмүүс юм аа. Гэтэ өөрөөсөө намхан хүнтэй таарах гэдэг бол үнэхээр гайхамшигтай явдал. Ингээл өөдөөс ингээл нэг намхан доо хөвгт түрээд ирэн штэ тий. Хажуугаар нь гарахтаа ингээд яг ингэж хардаг байхгүй юу? Тэгээ намхан байх юм бол яс өндөр байна гэж тэгэл чигээр алхана. Тэр болгоо шүү. Манай өндөр найзууд надтай хамт явахаар ингээд олон нийтийн бүжгэлсэн газар ороод намайг ингээд хайгаад идэв байхгүй юу? Яг одоо манай найзэндээ л гэхэд би энд нь зогсдог. Тэнгүүт ингээд миний толгойн дээгүүр ингээд намайг хайгаад идэв байхгүй юу? Тэр бол хамгийн хэцүү шалтгаан. Тэгээд хамгийн их сонсдог хүн энэ жижигэн биенээс яаж ийм их уур гардаг байна гэх. Хүн л юм чи уур л штэ юу гэсэн үг юм бэ? Нүрээ будаал гарангуут жоох юм байж амар буддیں۔ Тийм асуудлууд их л байгаа юм шиг. Амар хэсэнстэй штэ. Хүмүүсээс илүү цагаар унтдаггүй эсвэл илүү ийм шимт тижээлтэй хоол иддэггүй ер нь яагаад юм өндөр байгаа? Амар иддэг штэ гэхгүй юу? Тэгээд айгүй их унтдаг. Их унтаад, их идээд, дээрээс нь өсөлтийн битмээ уусан ч гэсэн өсөхгүй байгаа би. No, it's just my gen. Ямар нэм гентэй төрөөд ямар нэм гингүү төрдөг байна. Гэхдээ манай аав ч гэсэн метр 80 л да. Ээж метр 60. Гэтэл би эмэгтэй хөхөд хэдэн сантиметраас намхан байвал намханд орох? 60. 60-аас доош бол намхан уу? Хэдээс дээш бол өндөртөө орох? 70-аас. 70-аас дээш бол. Би бүр галзуу уулганд 9-тэй доо орж исэн баха. 10-тай дооч л. Яа, тэгсэн чинь би 9-р ангидаа ч орч чадаагүй шүү дээ. Миний өндөр өрөөгүй. Ямар харамсалтай юм бэ? Өндөр ахын одоо сул тал гэж юм байна уу? Шангийн моднуудаа. Ашиггүй өндөр юмнуудаа. Агаар дээр хэр байна гэж асуух. Тэгээд миний ингээд хүсэл бол ядаж нэг метр 75-ийн нүдээр хорвоо ертөнцийг ямар харагддгийг харах. Би таныг өргөд өгөх. Окей, тэгэж шээ. Тэг үсгээ тогтлоо өмсөн ч гэсэн өндөр болдгоо шүү дээ. Амар сайн. Өндөр хүүхэд намхан хүүхэд ингээд найзлалаа гэж бодоход хамгийн түрүүнд гардаг асуудал. Ах ч нь уу.
тэгэж асуудаг. Эсвэл ингээд эмэгтэй найзтайгаа хамт явж илаа гэж бодоход хинийхэн дүүийн ямар хөөрхөн охин бэ гэд. Тэгээд тиймэрхүү амар их болдог. Тэг ингээд миний толгон дээр ингээд гараа тавиад тэгээд дургу ингээд хүрээд ингээд уралж муурлангууд ингэж мингээд байдаг зэрэг хоёр эхлүүлж байгаа юм шиг ингээд байдаг. Ингэж минь Өөрсдийнхөө өндөрт битгий санаа зовцоогоорой. яа хайртай шүү. Удамдаа апдейт хийгэрэй. Fighting. Яа. За бай. Хотор байна. За за байлаа. Би хэлэхгүй байсан. Тийм ээ наваа заа.